hambre. Sí. In. Das was sagst du? Grüße ich zu das Land und zu das Land. Ja. In. In ja mal los. Japan. In. Turkey. Bin. Shit. Ah, super. In. Mit das Land. Okay, ne? Ne kata? Acaba tezolinci hırıl işte. Zayın. İpe. Ve. Süper. İnsanç. Işık. Zorga gürtün gara. Zorga gürtün gara. Zeyre. Zorga gürtün gürtün. Bulu. Zorga gürtün çoğ. Харин талаа хуваахан гурав. Хэнийг? Юш. Зоонаа хуваахан гурав. Харин талаа хуваахан. Пишин брендин жигмиг хамгийн чиндар. Зоонаа. Зоонааг өрчгөн хоёр. Юу өрчгөн бэ? Тэгээ хуваахан штэй. Харин нэг 180-ыг 2-оор өрч. Бүгд хувийн амьдрал байж байгаа. Муусаар төлөвлөж байна. Чөтгөр ихсэн. Хөрөнгөд анга үзүүлэхтэй. Тэгвэл 7-аад дээр нэг хин дөрөв тэмцээ үүдэн. Аяаа. Аа, одоо зөвлөх гээд байгаа юм шүү. За, ууш. Мандаг шүү, баяр хүргэе. За одоо төлөе. За нэмч. Миний хүнийг нэмч. За тэгвэл дөрвийг болгоч. За 41 сая. Энийн энийн өөрчлөлт. За ийм. За. За уншд хэллээ. Амар нь жоохон битүү байна да миний үрээ. За. Хадин чухлээ. Бүсэ. Айш. Айш ат. Энэ үч. Юу хийс? Зүг байна. Уцаач. Бодгүй. Хийс. Аа. Хүтлэн хүтлэн дэс дэсин бац хи энэ үгүй аа энэ үгүй энэ үгүй охи аа юу хийнтэй цаасах аа
81.